Монгол улсын засаг захиргаа нутаг девсгэрийн негж тууны удирдлагын тухай хууль. Монгол улсын засаг захиргаа нутаг девсгэрийн негжийг байгуулах, өөрчлөх, татан буулгах, тууны удирдлагын тогтолцоо, эрх хэмжээ, үйл ажиллагааны зарчим, зохион байгуулалттай холбогдсон харилцааг энэ хуулиар зохицуулна. Монгол улсын нутаг девсгэр засаг захиргааны хувьд аймаг нийслэлд харьяалагдана. Аймгийн суманд суман багт, нийслэлд дүүрэгт дүүргэн хороонд хуваагдана. Засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгжийн удирдлага нь нутгийн өөрөө удирдах ёсыг төрийн удирдлагатай холбоулах үндсэндээр нутаг дэвсгэрийнхээ эдийн засаг, нийгмийн амьдралын асуудлыг бие даан зохион байгуулж, ардчилсан ёс, шударга ёс, эрх чөлөө, тэгш байдал, үндэсний хэм нэгдлийг хангах, хууль дээдлэх зарчим баримтлана. Монгол улсын засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулиас. Иргэний оролцоо төсөл.